Улаанбаатар гурил компани үзүүлж байна. Бид ард түмнийхээ тэргүүн сонголт нь байж салбартаа манлайлна. Та бидний өдөр тутамдаа хэрэглэдэг энергийн их үүсвэр болсон гурилын үндсэн түүхийд болох Улаанбуудайг бид маш олон үйлдвэрлэлийн дамжлагаар оруулж цэвэрлэн ангилдаг ба хүнсний аюулгүй байдал бүхий хамгийн сүүлийн үеийн зориултын тоног төхөөрөмж, шилдэг технологи ашиглан үйлдвэрлэдэг. Бүрэн цэвэрлэгдсэн буудайг машин руу битүүмжлэгдсэн системээр зөөвөрлөн гаднаас юу ч нэвтрүүлэх боломжгүй 100% битүү дамжлагтайгаар Улаанбаатар гурил үйлдвэрлэгдэн таны гарт очдог үлээ. Гурилыг гэрийн нөхцөлд хэрхэн хадгалах ёстой вэ? Эрхэм хэрэглэгч та гурилын уутыг нээсэн бол хадгалахдаа амсрыг нь заавал хааж битүүмжлэн гадны бит орхоос сэргийлээрэй. Хадгалах орчин. Гурил хадгалах орчны агаарын хэм нэмэх 15 хүртэл, мөн агаарын харьцангуй чийгшил 60%-аас дээшгүй. Хадгалах орчны ойр хавьд хортон шавж байгаа эсхийг сайтар шалгаж, шороо, чийг, элдэв өвөрмөц үнэргүй газар хадгалах нь чухал юм. Хадгалах хугацаа. Улаанбаатар гурилын дээд болон 1 2 дугаар гурилуудыг 1 жил хүртэл хадгалдаг бол харин бүхэл үр эрүүл мэндийн гурилуудыг 6 сар хүртэл хадгалах боломжтой. Мөн 1 кг-ийн савлгаатай багц гурилны гадна талын пластик ууд нь зөвхөн тээвэрлэж зөөвөрлөх зориулттай тул тус пластик ууднаас гаргаж хадгалах нь зүйтэй. Хэрэглэгч та бүхэн Улаанбаатар гурилаа эрүүл, аюулгүй нөхцөлд хадгалан үргэлж эрүүл гурилыг хоол хүнсэндээ хэрэглэж эрдэс бодис энергийн их үүсвэрээ аваарай. Амт чанарын дээд Улаанбаатар гурил.